Анхаарал хандуулж хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр үзэгч та бүхэн мэдж байгаа болов уу Монголын медиа корпорац ардын үг иргэдийн зөвлөлдөх хаяныг хэрэгжүүлж байгаа. За энэ хаян Монгол Улсын Ерөнхийлөгч цахагийн элбэгд оржийн 2 бүрийн эрхийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн болоод хэрэгжүүлж байгаа ажлын тухай одоо иргэдээр үнэлүүлж дүгнүүлэх юм зорилготой байгаа. За өнгөрсөн удаад бид хамгийн түрүүнд одоо гадаад бодлогын чиглэлээр хийсэн ажлыг нь одоо иргэдээр үнэлүүлэхэд 10 оноос 8.9 гэсэн оноог иргэд ерөнхийлөгчөд өгсөн байгаа. Харин энэ удаад за Монгол гэсэн нэр гэсэн юм ерөнхий сэдвийн дараа үзэгчдэд мэдээлэлээр хангаад за тэгээд бас ерөнхийлөгчийн хийсэн ажлыг дүгнүүлэх зорилготой байгаа. За яг энэ удаад бас Монгол хүний төлөө Монгол Улсын Ерөнхийлөгч цахагийн элбэгд орж өнгөрсөн хугацаанд юу хийсэн юм? Ямар зарлаг гаргасан юм бэ гэдэг чиглэлээр үзэгч та бүхэнд мэдээлэл өгөх болно. Монгол Улсын Ерөнхийлөгчийн зөвлөх Ганбаатар манай студид хүрэлцэн ирсэн байна. Цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Та хүрсэнд баярлалаа. За. Монгол хүний төлөө хийсэн, хэрэгжүүлсэн гэдэг яг хүнээс тусдаа асуудал гэж юу нэг баг байхгүй тий. Гэхдээ яг тухайн сая хүн рүү чиглэсэн, жишээлбэл тамирчид руу ч юм уу, нэг хэсэг бүлэг хүмүүс рүү чиглэсэн зарлигуудыг ингээд задлаж яри гэж бодсон юм. Тухайлж ярих юм бол одоо жишээлбэл Олимпийн наадам болоод Олимпийн спортын төрлөөр одоо дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс медаль уртдах юм бол сар бүр тэгэд насан туршид нь урамшуул олгодог ийм зарлигыг гаргасан шүү дээ. Яагаад заавал ийм зарлигыг гаргасан юм? Яагаад тэгэхээр тэртээ тэргүүн улсын зардлаар бүх зүйлийг нь даагад явуулж байгаа тамирчид амжилт гарах нь тэдний үүрэг биш юм уу? Яагаад заавал нэмж тэднийг урамшуулах хэрэгтэй юм бэ гэж ерөнхийдөө үзсэн юм байна. Ер нь бол тухайн үедээ бид нарт судалгаа байсан. Үндэсний шигшээ багт багтаад үндэсний шигшээ баг олимпиадын тэмдэглэлийн тэмцээнд оролцоход тодорхой хэмжээний зардлыг олсон төсөвт багтаагаад явдаг тийм ээ. За хэдийгээр үндэсний шигшээ багт багтаад ингээд улсаас төсөө явж байгаа ч гэсэн нөгөө тамирчид маань тэр бол ерөөсөө олимпийн өмнөх цикл ч юм уу тэмдэглэх өмнөх циклт ч юм уу тийм тодорхой хугацаанд цалин маягаар олгож байгаа. За ихэнх мөнгө нь бол үндсэндээ юу шүү дээ. Бэлтгэлийн нөгөө нэг багц одоо юу гэдэг юм онгоц цаор нисэх зарланч болт юм уу те идэх уух одоо витаминд нь ч үт юм уу ингээд яг тамирчин дээр очдөг юм бол үндсэндээ хаврах байхгүй тухайн тамирчныг бэлтгэхэд зориулсан одоо улсаас гаргаж төсвөл за гэтэл чин яг талбай дээр очиж тоглолт гэн эсвэл дэвжин дээр гараа барилддаг нь хүн өөрөө байхгүй зөвхөн тамирчин нь тэр дээр тамирчны сэтгэл зүйд нэг л юм яваад гисэн гэж бидний судалгаанд дэр гарч байгаа юм л та за мэдээж Монгол улсынхаа төлөө эх орныхоо төлөө талбайга мандуулаа тий. Тэр төвдлхийд гарна гэдэг нь нэр төр хэрэг байхгүй. Аа гэхдээ одоо 90 оноос хойш манайх чинь арчилсан нийгэмд орлоо штт. Тэгэхээр хүн бас хөдөлмөрөө үнэлүүлэх тухайн спортоор тийм ээ. Сэтгэлээс гадна одоо эдийн засгийн бизнесийн талаас амьдрах бас нэг хөшөөрөл хэрэгтэй. За гадны тамирчдыг үндсэндээ харахад дандаа мэрэгжлийн төвчний тамирчтай байгаа штт. Гэтэл манайхан чинь очиж тоглолдог мэрэгжлийн тамирчинтай үндсэндээ сайхан сэтгэлээр очиж одоо тэмцэлж байгаа байхгүй. Тэгэхээр тухайн тамирчныг яаж одоо энэ спортын өөрийн одоо бизнес бол гэж харуулах уу тийм ээ. За бас нэг дахиад хэлэх юм бол хажууд нь одоо хүүхдээ цэцэрлэг төрөгж өгнө. За бас нэг алт орны хөрөнгө ажил хийн. За давхар нэг одоо заавлаг газар хараалагдчихэж тийм ээ. Тэр байгууллагаас цалин авчиж гэр бүлийг тэжээж өвж яадаг. Тэгчээж спорттойхоо бэлтгэл хийдэг гэсэн байхгүй. А гэтэл судалгааны үндсэн дээр энэ зарлиг ерөнхийлөгч одоо зөргөттэй шийдвэр гэж бодож байгаа гаргасан. За жил бүр ингэ тодорхой хэмжээний таа уул гарч байгаа. Тухайлбал 2013 онд 47. За энэ жил жишээлхэд 2016 он гэхэд өнгөрсөн жил 51 тамирчин энэ урамшуул хүртсэн баг. Тэгэхээр 51 тамирчин өөрөөр хэлбэл өөр ажил төрөл, элдв янзын юм санаа зовхгүйгээр зөвхөн энэ спорттой сэтгэл гаргаж бэлтгэл хийж. Ард нь мөнгө баталгаатай шүү дээ. Амьдралыг баталгаа нь бэлэн болсон. Тэгэхээр сэтгэл зүйн хувьд цаг нарны хувьд бол маш өөр болоод ирч байгаа юм л та. Аа эрт үтхэн би 25 даа суугаад визээр танаа тоныг нэвтрүүлээ гэдэг шүү дээ. Тэрийг үзчихсэн чинь нөгөө манай гавьяат нар мандах оролцож байна л та. Тэгс нар мандах хэлж өгөх. Энэ зарилгыг хараад тухайн үедээ бас. За ерөөсөө элдвийн одоо янз бүрийн ботхой болий. Энд тэргээр одоо бадаргуйж явахч болий. Өөр одоо залим мөллүүтэй газар хараалагдчих тийм ээ. Ингээч үл ерөөсөө л урагшаага харж өгье гэдэг. Тэгээ энэ зорилготой хүрэхэд бол маш но шургуу хөдөлмөр гаргасны үр дүнд тэмдэглэхийгээс одоо юу авлаа шүү дээ. Медаль авчираад тэгээ тэр авчирсан мөнгөөр гэр бүлдээш нэмэр болоод дээр нь бас нэг одоо аавынхаа мөрөөдлийг биелүүлсэн гэж байна л дээ. Тэгээ хөнгөн дэрэг өлөө хөрхөн машин дэрэг авч өгчээсэн гэдэг. Яг зүрхэнд нь бүр ингэж гэрэл ассан. Үнэхээр хэрэг болсон талаас нь ярьжсэн л дээ. Тэгэхээр энэ нөгөө хэдийгээр тамирчин гэж болох шиг хүндөө очиж байгаа зөв шийдвэр болж ий гэж харж байна л дээ. Одоо яг спорттой байгаа тамирчдаас гадна спортод байсан хүмүүст бас
мөнгө урамшуул олгож илээ. Жишээлбэл бид бас өнгөрсөн 7 хоногт яг энэ сэдвэр үзэгчтэй нөө мэдээлэл өгөхөд судалгаа хийгээд харж байхад ой тугаа сарда хамгийн өндөр тэтгэмж хувь 7 сая төгрөг авдсан мэлээ тий. Тий. Аха. Жишээлбэл ер нь бол одоо хамгийн өндөр амжилт гаргасан нь хамгийн өндөр одоо урамшуул авах гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл маш шударга байгаа шүү дээ. Их хөдөлмөрлж, их амжилт гаргавал их хэмжээний одоо боломжтой урамшуултай болно л гэсэн үг. Одоохондоо ойдуга тийм баха. Ойдуга хамгийн өндрийг авч байгаа. За манай тэгээд төвшин баяр аварга цаараараас нунаа залуучууд ер нь сардаа бол бас боломжийн цалин аваад өөр юм нэг сатаарлгүй бэлтгэлээ хийгээд тийм ээ. Ингээй явж байгаа. Ар гэрт нь бас энэ нь нөлөөлж байгаа хэл та. Ер нь яг мөнгөн дүн жишээлбэл ямархуу байдлаар тооцоолж гаргасан юм бэ? Одоо нөгөө эдийн засгийн хөшүүргийн талаа дэгэж гисэн гэж ойлгоод байна л та. Тухайн үед тооцоо хийж байгаа нөгөө амжиргааны доод төвшин гэж ингээс нэг хараад. Гэтэ энэ бол үнэхээр хаана ч өрөхгүй л асуудал шүү дээ. Тэгэхээр эндээс нэг хэд дахин байж болтгүй. Өөрөөр хэлбэл за улс төрийн байдлаар мэдээж улс төрийн одоо тэр газрын зураг дээр Монгол орн гэж үеж байна. За улсын тэргүүн байж байгаа, гадаад харилцааны юм байж байгаа мэдээж Монгол ард түмэн те бүгдээрээ өөр өөрсдийг одоо таниулж ин дэлхий тахна. За энэ бол нэг албан ёсны нэг хэсэг нь баггүй. Гэтэл манай спортынхан болон урлагийнхан за эрдэмчлэгний хүмүүстэй эднэрэр ч одоо Монголыг төвлөхийг таньж. Жишээлбэл Олимпийн аврагтай болонгууд аа Монгол Олимпийн аврагтай, жүдогийн аврагтай, боксийн аврагтай. Тэм үү. За урлагийн нэг том зүтгэлтэн гарч ирээд дуулах та монголчууд ингэж гоё дуулд юм байна. Сонгодог урлаг ингэж эзэмшсэн юм байна гэд. Эн чи өөрө албан босаар гэдэг юм уу? Ардын дипломатын арга гэх үү те. Зөөлөн одоо дипломат гэх үү те. Паблик дипломаси гэдэг. Энэ аргаг одоо дэлхийд тахна хэрэгжүүлэх ганц боломжтой хүмүүс нь улс төрөөс бус салбар их байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нэр жирийн хүний одоо юу гэдэг нь те. Жирийн одоо хөдөлмөрийн дундад цалингийн хавцаа бодоод тооцоод авах бас арай нэг илүү өнлөмж байх хэрэгтэй гэж үзье. Тэгээд жоох өндөр тавьж өгсөн. А тэгээд чинь ар гэрээ тэжээх одоо юу гэдэг асуудлуудаа шийдэх энд бол бас хурж ийнү үгүй юу. Гэтэ одоо бол хангалттай төвшөнд байгаа л гэж үзэж байна. Тэгээ болвол одоо нэмхэл өстэй шүү дээ. Уулсан баян бол иргэн баян байх хэрэгтэй. Тамирчтай одоо ингэж урамшуулж дэмжихээс гадна нийтийн биеийн тамирыг одоо хөгжүүлэх чиглэлээр бас ерөнхийдлэгч зэрлэг гаргасан байдгаа. Одоо хүмүүс яг амьдралын хэм маягаа өөрчлөх гээд байна л та. Жишээлбэл нөгөө уламжлалт зүйлээсээ би толдод орон сууцанд орцсон хэрнээ жилийн дөрвөн үеэрл нөгөө айхтар хүн дуурахтаа маха идээд ахаар амьдралын нь химнэл болохоор буруу одоо нөгөө орчин үеиг орохгүй хоол хүнс нь ингээ хэвэндэ байгаад ахаар нөгөө л өвчлөл нас оролт тэгэл муу муу мэдэнүүд араараасаа таваад байна л. Тэгэхээр ерөнхийдлэгч энэ гаргасан энэ зэрлэг яг юунд чиглэсэн байв? Зэрлэг гарснаас хойш ямар үр дагавар гарч ирсэн? Энэ зэрлэг бол нийтийн биеийн тамир спортыг дэмжих зэрлэг гэж байна. За хүн амын бие бэлтрийн хөгжил, чирэгжилтийн төвшинг одоо жил бүр тогтоож явах одоо юм сорил юм аа. Энэ зэрлэгийн гол одоо гаргах болсон шалтгаан бол ерөөсөө Монгол ахуй. Одоо нүүдэлчин Монгол ахуйтай холбоотой. Та хэллээ тий. Төрүүн одоо дээхний үедээ монголчууд чинь нүүдэлчин одоо юм соёлтой байсан хүмүүс шүү дээ. Нүүдэлсэн соёл юу юм гэхээр ерөөсөө л хөдөлгөөн багхгүй. Гэрнч гэсэн нүгэл буудалчлал малч гэсэн отролал явж лээ тий. Гэргийн улан гэр нөхөр хүүхдүүд нь адуу мала цай цүүгээр идэ бодоогаа одоо аруул эзгийг хэмцэл дандаа хөдөлгөн байсан байж таарат байгаа юм. Тэгэл одоо морь унах ч л хамгийн жигд хөдлөн гэж ярьдаг шүү. Тэгэхээр тухайн үедээ бол Монгол хүмүүс бол илэрхийл одоо нийгмийн халдвар тайхтэр өвчнд эрэгдчихгүй өнөөдөр их шиг одоо илүү тархалалт гэдэг юм уу тий. Илтэв одоо бас одоо магадгүй зарим талаасаа нэмэлт үтээхтгүй тансаг хэрэглээнд автаж цаа сахар шижний өвчин ч гэдэг юм уу. Шинэ гарч ирсэн юм өвчинд бол автдаггүй байсан юм байна л та. А тэгэхээр өнөөдөр мэдээж ингээд суурь хэрэгжилттэй болцсон юм чинь хөдөө амьдарч байгаа хүмүүс бол морь малаа унаад энэ хөвчлөө бол авч явж байгаа харьцангуй хөвчлөл багтаа гэдэг мөдлөөхтэй шин. Тэгэхээр хотын суурь нь бид нэр яах вэ гэдэг асуудал. А тэгэнгүүт дээхний үеийнхэр бол одоо юу шүү дээ хэбэ хэбэ тэмдгийн норм гэж байсан шүү дээ. Хөдөлмөр батлан хамгаалахад бэлэн гэдэг. Тэр чинь бол ерөөсөөл хүн ямар хөдөлгөөн хийж ивэл эрүүл байх уу гэдгийн л одоо норматив зааж өгсөн байхгүй. Тэрний одоо шинэ хувилбар нь гэж хэлж болно л тоо. Энэ зарлиг байсан. За энэ зарлигыг бид нэр дэмжиж ерөнхийлөгчийн хамгийн газрынхан одоо бүрэн одоо бүрэлдэхүүн нэр очиж сорилоо гэж хэлсэн. За тэн дээр чи ингээл тэгж сууны явах хэвчээ ингэж одоо явах хэвчээ би чанга барьж явах хэвчээ төдөн минут зогсож явах хэвчээ ч лөө те. Ингээд юу нэг байхгүй болцоо хэмжүүрүүд. За энийгээ биелүүлээд байх юм бол хүн бол ерөнхийдөө илүүдэлчингүү айхтар одоо өвчлөл багтайхан шиг яваад боломжтой байл л те. За бас үүнтэй нэг уйлдуулад наах юм нь бол өдөр бүр ингээд 100,000 алхах жил өвөл хүн одоо нормал байдаг гэсэн тийм судалгаа тооцоол байдаг шүү дээ.
Тэгээд энэ тэр маань хийлээд энэ зарлигыг гаргасан. Тэгээд энэ маань одоо бас жил бүр хэмжигдэж ингэж явдаг. Итгэвчтэй одоо үүнийг хэрэгэлдэх хүмүүс байж байна. Сүүлийн үед хүмүүс бас үүнээс гадна спортоор хичээлдэг болсон тийм. За тэгээд эрүүл биеттэй ийм хүмүүс маань спорт өөр их спортоор хичээлдэх суурь нь болгочихж байгаа юм. Багаас ингээд норматив хийгээ сурцсан хүмүүс чинь. Дээр үн зэргийн яриагаар бол одоо 3 сууны гад 6 дарс гарч гэт юм уу тийм. Тийм л энгийн норм байхгүй. Тэрийг дэмжсэн зэрлэг. За спортын талаар гарсан бас нэг зэрлэг байсан. Өвлийн спортыг дэмжинэ гэдтэй. Манайх ч одоо сүүлийн үед багийн спорт амжилт үзүүлж ийн л гэж яриад байгаа. Энэ чиглэл ч бас зэрлэг гарсан байдаг. Гэхдээ одоо жишээлбэл манайх ч жилийн дөрвөн улиралтай өвлийн спорт хөгжих боломжтой юм шиг мөртлөө тамирчдын яриг сонсохлоор зовлон их юм шиг дэмжлэг маш хүсдэг юм шиг санагдаад байдаг. Тэгэхээр өвлийн спортыг дэмжих чиглэлээр ерөнхийдөө хийсэн ажлыг та товчхон одоо базаад. Тийм маш товчхон дэлгэд 2014 оны Сочигийн Олимпиад ерөнхийлөгч өөрийн биеэр очиж Путин ерөнхийлөгч өрлөөр очисон. За мөн тамирчтай бол дэмжсэн. Хэдийгээр манайхаа цөөхөн тооны тамирчин цөөхөн төрөлд оролцсон ч гэсэн өвлийн спорт Монгол хөгжих боломжтой гэж үздэг. Манай спортын одоо мэрэгчлүүд хэлдэг шүү дээ. Монголын морь тал нь өвөл байна. Застаа мөстөө. Тэг ийм сайхан боломжтой байж бид нэр өвлийн спортыг хөгжүүлж болохгүй гэж. Тэг өвлийн спорт хөгжөхөд байгаа одоо тэр уул хад байт юм уу те. Байгалийн одоо сайхан нөхцөл байдлаа ашиглаад хийж болж үнийг дүр зохион байгуулалтын асуудал. Сайн Sky Resort дээрээс ахгуулла тэр зарлигийн дараа хувийн хвчлийг ороод эхэллээ шүү дээ. Энэ боломжтой хангаад. За багийн спорт дээр яриад ирэхээр сая манай бөмбөгтэй хогийнхан гэдэгтэй бендийн төрлийнхэн чинь дэлхийд шуугуулсан шүү дээ. Хүрэл медаль авчирлаа. Тийм үү. Тэгээ энэ чинь хамгийн гол одоо шаарж байгаа энэ зарлиг бол урам өгсөн гэж байна. Хоёрдугаар энэ зарлигтай холбогдуулаад өвлийн юм одоо битүү өөрхөн тийм талбайтай студентаа болчихвол улам нэмэр болох юм аа гэдэг. Тэгээ энэ бизнесийнхэнд өрөөсөн юм зарлигтай бас нэг талаас. Зарлиг бол өөрөө хууль тогтоомж биш боловч урайлах. Зарим өвлийн спортыг дэмжиж иймэрхүү талбай иймэрхүү юмд одоо бизнес хөрөнгө оруулалт хийх юм бол нөгөө нэг татвар юмнуудтэй галер оруулах баран дээр юм ч юм уу тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлэх засгийн газар чиглэл өгсөн юм зэрлэг байхгүй. Тэгээ бүгдээрээ ингээ уйлдаад явахаараа зэрлэгээ үрдэн гарч байгаа юм л та. Багийн спорт дээр жишээлбэл одоо сагсан бөмбөг, хөл бөмбөг, волейбол гээл олон спортыг нэрлэж болж байна л та. Олон улсын нэлээд хэдэн тэмцээн зас сүүлийн жилүүдэд зохион байгуулагдчихлаа. Зэрлэгийн өгөөж юу хэрхэн яаж та бууж байна? Тийм, ер нь манайхан ч нөгөө одоо юу гэдэг нь ховийн чадвар дээр тулгуурсан спортдэр бол өндөр амжилт гаргадаг шүү дээ. Тийм ээ. Одоо бүхний төрлийн спорт байна, буудлынх нь, боксынх нь гэдэг. А тэгэнгүүт бас зарим талтай хүмүүс хөдөлмөлтэй ирдэг. Монголчууд нэг багаараа ажиллаж чаддгүй. Тэгэхээр багийн спорт зориулсан зарлиг бол хамгийн нэн тэргүнд зөвхөн энэ спортоор хичээллээд амжилт гаргахаас гадна тийм ээ. Энэ багийн спортоор хичээсэн хүмүүс чинь одоо бид хоёр баг болоо, бид гурлаа баг болоо явлаа гэхэд үүргүүдэ ойлгож байгаа би дамжуулах хэрэгтэй байна. Энэ хамгаалах хэрэгтэй байна. Мань хүний өдөртөх хэрэгтэй байна. Энийг багаас энэ спортоор хичээлээд эзэмшчихээр нийгэмд одоо үүдээ байгууллагад ажиллахаараа тэрийг харуулж байгаа хэрэг. Тэгэхээр багаараа ажиллах чадвар нэмэх нэг талынх нь бол зорилго нь байсан. А нөгөө тал нь мэдээж одоо энэ төрлийн их спортуудад гаргасан амжилттэй энэ багийн спортын зарлигтай бас холбоотой гэж үзэж байгаа юм л та. Ягаад гэвэл жишээлбэл одоо хөлбөмбөгтэй холбоотой одоо техник хэрэгслүүд орж ирэхэд галийн татвар хөнгөлтүүд энэ зарлигийг үзүүлээд хамаагүй нэмэртэй байхгүй. Өө нэрээ эн чинь багийн спортын төлөв юм орж чинь. За ийм татвар юмнасаа хөнгөлж болж байна. Эсвэл одоо арай хөнгөлтсөн үйлчлэгээр тий оруулж болж байна гэдэг. Иймэрхүү дэм нэмэлт бол их байдаг л та. Олон баяр ёслол дээр аль эсвэл он солигдох мөчөд хүмүүс хоорондоо одоо арх шампансаг тулгадаг байсан. Энэ уламжлалыг одоо ерөнхийдөө хэлбэгт орж ивдсэн. Тэрний үеийг хэлэхээр жишээлбэл одоо он солигдох хүмүүсд бол сүү өргөдөг болсон. Зүгээр ч нэг одоо юу гэдэг нөгөө pop rod ч гэдэг юм уу тий. Тэгээс сүү өргөгөө гэдгийг бол нэлээд удаан тайлбарлаж ирсэн. Тэгэхээр архивгүй Монголын төлөө гэсэн юм санаачлаг, урайлга гаргасан байт юм билэ. Тэгээ бид бас өнгөрсөн 7 хоногт үзэгчтэй мэдээлүүлэх зорилгоор ер нь урайлга гарсны араас юу болсон бэ гэдгийг сурвалжилсан л та. Маш идэвхтэй хөдөлгөөнүүд олон газар өрнсөн юм билэ. Тэгээд олон хүн бас ер нь архинаас гарах юм одоо зөв дадал руу орсон гэсэн юм зүйлээ бас олон кейсээр харуулж байсан. Тэгэхээр яг архивгүй Монголын төлөө гэсэн урайлга гарахад ерөнхийлөгчд хамгийн газарт магадгүй зөвлөгүүдэд нь яг нөхцөл байдал ямарар мэдрэгдчихсэн бол эргээд ингээд одоо ийм урайлга гараад утцсан учраас нөхцөл байдал хэрхэн яаж өөрчлөгдсөн анзаарэгдчихэ. Тухайн үедээ манай
бол одоо соёл болцсон байлээ шүү дээ. Шампанс үгээд юм ямар нэгэн сарахт барьж явж тээ баяр ёслолд тэмдэглэдэг. Энэ бол бүр ингээ автхаа соёл болцсон байсан. Ялангуяа төрийн байгууллагуудад. За тэгээд ерөнхийдөө бол энийг бүр өөрийнхөө их түүхээ сухсан л гэж би ойлгосон. Ягаад ярьж байгаа бол монголчуучин дээр үед сүүл бодсон сүүнээс гарсан одоо юу гэдэг нь тээ бүтээгдэхүүн цаг үсрээд одоо нэрмэл байд юм. Ийм юм хэрэгэлдэг байж байгаад нэг хэсэг хугацаанд бас арай өөр төрлийн юм хэрэглээ. Тэр нь одоо 60-70 жил явчихаар буруу зуршилд орцсон байхгүй хэвшээ. За энийг л буцааж гаргаж ирээ. Энэ чинь монгол хүний бие натур одоо тэр гэнэд нь таарсан юм бол хэрэгэл гэж байна шүү дээ. Сүүн, цагаан эдэний. За бүр болохгүй тэрнээс гаралтай. Усунда одоо айраг байд юм уу те. Инглиш шүү дээ. Далаламж айлтсан байж дээ. За ерөнхийдөө зүйл энийг ажигласан байгаа маа. Үнэхээр судлаач ч бас зөндөө уулзч иржсэн баг. Тэгээ энийг бол өөрөө л үлгэрлэж гарахгүй болохгүй юм байна гээд. Тэгээ шинэ жилээр сүйтэй гарч ирээд. Олон хүн шокнд орчихсон л та. Зарим хүмүүс ч гэдэг шал алт юм байна. Гэхдээ чи шинэ жил одоо бас нэг зүтэтчихгүй. Эсвэл ерөнхийдөө ажиллаж байгаа арга хэмжээнд ир араар нь явж байгаа хүмүүс бас ярилцаал. Бас арай л одоо шавхдах юм аа тэр гэл. Тэгээ нэг талаар өнгөц харахад бол шоу байсан мэт боловч цаанаа бол асар их өгтгөн энэ дагуулж ирсэн гэж бодоод байгаа. А тэгээ үүний үр дүнд үндэсний сүлжээ гараад манай цогцгур гээд ерөнхийдөө юм бас тий орон тооны ус зөвлөх байдаг. Тэр хүн маань бол манлаалаад маш их өргөн хүрээ амарч ажил хийсэн юм билээ. Тэгээ сэтгэлийн хаттай залуучууд маш олон болсон. Өөрсдөө ам гараад, аав ээжтэй ам гараад өнөөдөр сайхан амьдарч байгаа залууч зөндөө. Тэгвэл бид нар чинь зөндөө статистик мэдэн шүү дээ. Энэ ундаанаас болоод гарсан ослоос ахгүй бол гэр бүл салт ингээл нийгэмд үзүүлж байгаа урхан маш их байна. Өнөөдөр бид нар эргээд ярих сая цагаан сараар хүртэл хүмүүс ярьж лээ. Өртөн төрдөө автар сарахад ингээл зарцуулаг төс өнөөдөр хоёр хон шиллээр ширин дээр тал нь үлдчихэж байгаа л тээ. Ингээ зөв дадал руугаа аваад ирсэн бол цаг хугацаагаар харагдаж байгаа юм бол гэж бодоод байгаа. Тэгээд энэ бол их зөв зөвтэй өрөөлөг байсаа. Цаашаа бас монголчууд үнийг аваад явах хаа л гэж найдаж байгаа. Ардын урлагийг бас ерөнхийлөгч дэмжсэн байдгаа. Ялангуяа урлаг тайртай. Тэгээд Монголын гадаад сурталчлах чиглэлээр бол зүтгэж ажиллаж байгаа олон хүмүүс энэ зэрлэгийг яг одоо юу гэдэг нь үр дүнтэй ажиллаж эргээд одоо Монголын ардын урлагийг дэлхийд таниулсан юм олон үйл явдал болсон байдаг. Тэгэхээр энэ зэрлэгийн мөрөөр тавиар. Тийм. Ер нь бол этник урлаг одоо язгуур урлаг гэж. Яг Монголын урлаг юу юм гэхээр бид нар бол одоо морин хоор ингээл төсөөлж эхлэв шүү дээ. А гэтэл 90-аад он гарч ирээд бид нар чинь Чингис гэдэг нэр ямар байлаа. За дээр нь ардын урлаг морин хоор өдр тоглолтын хүн харуул бас жоохон шоолох маягтай тий. Гэмэрхүү байсан шүү дээ. Мэдээж одоо рок попын орчин үеийн урлаг бол хүчтэй хөгжөөд ингээ явах зүв. А жуугар нь бол тэр язгуур урлагаар бас явдаг. Энийг одоо сурчлт ийм хүмүүс байх шүү дээ. А яг нэг нөгөө ирэхэд гадаад ертөнцид гараад ирэхээр Монголыг юугаар харддаг вэ гэхээр бусад урлаг нь дэлхийд чинь маш их хөгжцсөн учраас ялгарлал нь одоо энэ манай үндэсний урлаг болчиход байгаа юм байна. Тэгээ бид нар чинь ингээл яриад байдаг юм шиг Монгол ялгарлал гэж юу юм? Монгол одоо амин чанарын юу юм? Нөгөө айдентити гэдэг үгийг ч янз бүрээр орчуулдаг шүү дээ. Гэтэл яг соёл урлаг талаас манай ардын урлаг байж таарат байгаа байхгүй. Тэгээ гадныхан ч гэсэн шохоороход Монгол та нар ийм гоё юмтай биш яагаад энийг хөгжүүлдэг юм бэ? Тэгээ ерөнхийдөө урайлах чиглэл бол ийшээ чиглэлд нэлээ явсан. Үүнийхээ дагуу ерөнхийдөө маш олон ийм үндэсний хамтлагууд гарч ирээд. За манай авиа чүчгэн сосруунгаа бас жил бүрийн юм фестивал зохиож шүү дээ. Рок попын наадам лугаа айдл тийм ээ. Урлагийн наадам лугаа айдл. Тэгээ үрдүнгөө гэж үүний нэг жишээ нь ярихад одоо Аазад авиастай шоунд хүртэл манай өсөктэй хамтлаг дидвэр хүртэл эзлэе явж байгаа жишээ дээ. За Европ, Итали төлөө нөгөө сосруунгаа өсөктэй хамтлаг домог өдрө очиод майстро те өндөр шагнал гран при эдрийг аваад ингээй явжсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол Монголыг сурчлах, дээр нь Монголыг өөрөөрөө таниулах одоо чухал юм юу байна л гэж үзэж байгаа юм л та. Нэг салбар эсвэл одоо хэрэгсэл тийм ээ. Бас нэг зарлаг их сонин урайлга энэ талаар асуух гээд байна л та. Тэрний үг ихлээр нөгөө морьтон монголчууд морин унцгаая гэд тэ. Одоо жишээлбэл юу гэдэг нь хотын захруулал ингээл гараалахад малчид моциклтай аль эсвэл жиптэй мал харуулж байгаа жишээтэй тий. Яагаад заавал морин ууны гэж юм дэртээ тэргүй хөвчөж яхад. Тэгтээ яг нэг хятад моциклэг дахсан осол хамаар их байгаа. Энэ одоо энэ урайлгыг гаргах шалтгаан байсан уу? Яг нь ерөнхийдөө ч өөрөө өдөө морь мал унж өссөн хүн болохоор ч тэр юу? Ер нь морь унаад явна гэдэг чинь л өнөөдрийн бидний мөнгө төлж байгаа фитнесийн тэр авалтууд тий. Одоо мөнгө төлөөл авж байгаа хоол хүнс ч үт юм.
Тэр чинь нэг бие бэлтрэл энгийн сайхан байх гал янз бүрийн мөнгө төлөөл үзээдэж шин. Гэтэл зүгээр морин унаал явж явахтал тэр дасгал хийчихдэг юм байна л дээ. Ахуугаа ажлаа эгэл явж явахтаа дасгал нийцсэн. Ямар ч проблем байхгүй. Илүү үйлдэлийг мөнгө төлөх шаардлага байхгүй. Тэр талаас нэгдүгээр харсан байгаа юм. Эрүүл мэндийн хөдөлгөөний талаас. Хоёрдогч за тэр моциклууд хил даваад орж ирлээ. Хялбарчлаа тэрийг унаад явлаа. Зарим нь одоо гангараат те. Гэвэл моциклоос шалтгаас ослууд их шүү. Гэмтэхэл энэ хүнд энэ жил хэлэхэд би дөрөв буруу сонсог 56 хүн өнгөрсөн шүү. Моцикл унж явж байгаа. Тэгээ би хөдөө явж явахт хүртэл таарчлээсэн. Баяр наадамтай гэл хамаатан цантай тахвал утсан чи 2 3 хөршийн залуу айл сайхалтын залуу тахвж ирээд яг нүдэн дээр тахвж очвол унаал нэг нь хөлөө өртөгөл юун баярлах вэ те? Эмнэлэг домлог бол явчихж байгаа. Тэгэхээр тэр нь тулгуурлаж гаргасан ийм урайлаг. За тэгэхэд ер нь монгол хүн ч мороороо дэлхийд танигдсан, монгол хүн мороороо бахарах хэвээр, морио хэрэглэх хэвээр гэсэн. Тэрний цаана монгол уламжлал нь явж байна, тэрний цаана эрүүл мэндийн асуудал үүж байна, тэрний цаана одоо элэг үүтэй амьдрал үүж байна. Тэгэхээр тэр бүхнийг бодчил урайлаг зарилга юмнууд бол судалгаатай, мөн сэтгэл шингэсэн ийм зарилгууд л гарч ирсэн л та. Одоо ингэж монгол хүний төлөөгээд яг тухайн зарилгуудын тухай ингэ ярьж байна тий. Одоо цаашдаа ингэж үргэлжлүүлээд явах сай л гэсэн одоо санаа байгаа хэлтэй. Яг тэгэхээр ерөнхийдөө чинь хоёр бүрийн эрхийн хуцаанд тусаж байгаа учраас гэж. Өшөө та одоо яг монгол хүний төлөө хийсэн гэдэг тэгэхээр ямар зүйлүүдээ одоо энд тийш татмаар байна. Ер нь бол гадаадд монголчууд 90 оноос гардаг боллоо. Мэдээж даяарчлагч нийгэмд монголчууд хаач ч амьдэрч сурч болох нь эрхийн асуудал. Агаатал одоо юу гэдэг нь гадаад ертөнцид амьдарч байгаа монголчууд ч одоо 2 дугаар үе гараад ирсэн байхгүй. 2 дугаар үе. Агаатал тэд нар бол Аз царайтай, Монгол царайтай боловч өөр хэл ёс зөвшөлтөн ус бий болж байгаа байхгүй. Аа тэгээд ерөнхийлөгчийн бас нэг авсан арга хэмжээ нь бол гадаад орнуудад бүтэн сайн болгон одоо монгол хэлний хичээл заадаг байя гэдэг. Их соёлын заадаг тийм. Монголын соёлын хичээл заадаг байя гэдэг. Тэгээд Америкийн маш олон хотууд санагдчихээд Английн бас маш олон хотууд санагдчихсан. Солонгос, Япон гэдэг ийм газар нэг тэнд амьдарч байгаа Монгол иргэд өөртөө санаачлаа. Мэдээж багш мэрэгчлэлтэй янз бүрийн мэрэгчлэн хүмүүс тэнд гараа явцсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс чинь өөрсдөө тэр мэрэгчлэр нөгөө хөөгтүүдийн цуглуулад бүтэн сайн бол Монгол сургууль гэж явдаг болсон. Энэ бол Монгол хүнд хийж байгаа, Монгол хөөгтөд хийж байгаа, иргэдэнд хийж байгаа хөрөнгө оруулалт гэж үзэж байгаа юм л та. Энэ бол их сайн санаачлаг болсон юм болов уу гэж боддог. За мөн Тэгэхэд үед бид нар бол үлгэр сонсоод өсчдөг байсан тийм ээ. Өвөө эмээ мөн яриад өгчдөг. Гэтэл одоо сургуулийн хүүхдүүд янз янзын програм тулгаад ингээд явчихжээ. А ерөнхийлөгчийн одоо санаачлагаар Монгол хэл ёс заншлын хичээл бага ингээд одоо орч гэсэн. Боловсролын системд орцсон явж байна. За тэр бол багасаа би ямар хүн бэ? Чаашаа дэлхийд ямар нэр хаягтай гарах юм бэ гэд анх толгоо суусан тэр ойлголт хүмүүжлэрээ л үндсэндээ явдаг шүү дээ. 5 настай байхдаа нэг юм ойлгоцсон бол тэр чинь барагдаг л 50-60 гартлал контент байдаг шүү дээ. Бус нь бол дандаа нэмэгдчих явдаг гэж боддог. Тэр талаасаа бол иймэрхүү зарилэг чиглэлүүд нь бол өдөө олсон, Монголаа авч үлдсэн тийм ээ. Ийм зарилгууд байсан юм бол гэж бодож байна. За цаг цаа ураг манай студид хүрэлцээрч Монгол хүний төлөө ерөнхийлөгч хэлбэгт орж өнгөрсөн хугацаанд юу хийсэн гэдэг чиглэлээр хоёлаа одоо маш товч хугацаанд л ярилцлаа. Тэгээд товч хугацаанд учраас тавьчихлаа ярьж байгаа шүү дээ. Дэлгэрүүлэлт бас зөндөө юм ярьж байна. За цаг цагаан хүлцээ ирсэн танд баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ тэгэхээр ардын үг иргэдийн зөвлөлдөх хааны хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгч цахиг хэлбэгт орж өнгөрсөн 8 жилийн хугацаанд хийсэн ажлыг иргэдээр үнэлүүлэх ажил үргэлжилж байгаа. За иргэдээр үнэлүүлэхийн өмнө бид иргэдийг мэдээлэлээр хангадаг байгаа. Тэгэхээр чухам яг өнгөрсөн хугацаанд Монгол хүний төлөө ерөнхийлөгч хэлбэгт орж ямар ямар зарилга гаргаж ирсэн юм, тэр нь хэрхэн яаж хэрэгжсэн юм бэ гэдэг чиглэлээр үзэгч та бүхэнд Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх Ганбаатар энэ удаад мэдээлэл өглөө. Зочны зөвхөн хамт байсан баярлалаа.